Монгол улсад өнөөдөр бид нэр бол нөгөө худалдаа экспортоос гадна хамгийн суур одоо аж үйлдвэрийн хөгжлийн суур шатуулга эрчим хүчний дутагдалд орсон. Хүн болгон мэдчихэж байгаа. Эрчим хүч дутагдж байгаа. За эрчим хүчний хараат байдалтай. Гэтэл орчин үед технологи хөгжөөд сэргээгдэх эрчим хүчээр энэ эрчим хүчний асуудлыг маш богино хугацаанд үндсэндээ бол яг эксперт мэргэжилтнүүдийн судалгаагаар бол 1 жилийн дотор бүрэн хийх болцоотой. Өөрөөр хэлбэл тархмал их үүсрээр буюу том дамжуулах дэд үтс барихгүйгээр тухайн суурин газар болгон аймаг орон нутаг бүсийн хэмжээнд сэргээгдэх эрчим хүчээр богино хугацааны угсралттайгаар орчин үеийн стандарт нийцсэн эрчим хүчний сүлжээг байгуулах болцоотой. Энийг тархмал их үүсрүүж. Тэгэхээр эрчим хүчний их үүсрүүдийг жижигээр олон газар байгуулах бол шугамын алдагдлыг дүрт байхгүй болно. За энэ хөрөнгө оруулалтуудыг бол хувийн хөвшил бол 1 жилийн дотор үүсгэх болцоотой. Үүн дээр бол бас нөгөө тодорхой хууль дүрм журмын гацаа саадууд байсан. За үүнийг бол яаралтай арилгах за эрчим хүчний хараат бус байдлыг маш богино хугацаанд сэргээгдэх эрчим хүчээр шийдэх шийдлийг гаргаж ирсэн. Сүүлийн үеийн сэргээгдэх эрчим хүчний технологи дэлхийд даяар хөгжиж гисэн. Бие даасан дэд үтсрүүл найдвартай тогтвортой тог хүргэх болцоог бүрдүүлчихсэн байгаа. Тэгэхээр энэ техникийн асуудлууд бол технологийн дэвшлигүүрээр шийдэгдсэн. Бид нар бол одоо энэ цаашдаа байгаа хүнд сурталуулан эрх зүйн орчныхаа сайжруулалт яаралтай хийхээр их хурлаас тогтоол гаргаад за үүнийхэн дагуу бол 2 байнгын хороо хянаад богино хугацаанд эрчим хүчний асуудлаас гарах болцоо байна гэдэг гаргалгааг их хурлаас гаргаж засгийн газарт үүрэг өгсөн тогтоол байна. Тэгэхээр энэ тархмал их үүсрийг бол бас маш олон улс төрөлн ашиг сонирхлын шалтгаанаар явуулдаггүй байсныг их хурл үүрэг өгж хяналт тавьж богино хугацаанд хийхэр болж байгаа нь бол энэ тогтоолын гол ач холбогдол оршиж.